Огт Ард Сулаанд ЛЧБ аппарат 20%, Сормуусны хийм 30%, Сормуус суулгалт 20%, Индүү 20%, МТС аппарат 20%, массаж 20-оос 50%, нэрийн массаж 25% тус тус хямдралаа. ЛЧБ аппарат болон МТС аппаратуудаа онцгой хямдрал зарласан байгааг дуулгаж байна. За, арьсны сорив язралт үрчлээ болон барзгаар нүгдсэн гадаргуу нь коллагены дутагдaltaас болж үүсдэг. МТС аппаратыг хүний биеийн байгалиас заяасан өөрөө нүхэн төлжих чадварт тулгуурлан бүтээсэн бөгөөд микро 100 эмчилгээ нь эсийн түвшинд нэвтэрж тэжээл өгөх замаар арьсанд шаардлагатай коллагены нүхэн төлжүүлдэг үр дүнтэй технологи юм а. Тусгай мэдээ алдуулагч тос байгалийн гаралтай арьс төлжүүлэх найрлага бүрдсэн эмчилгээний бүтээгдэхүүн хэрэглэгдэнэ. Арьсны гүнд бүтээгдэхүүнээ сайн шингээхийн тулд маш нарийн ширхэгтэй бүтээгдэхүүнийг сонгох буюу арьс судлаач эрдэмтдийн судалгаа шаардлагын үндсэн дээр бичил зүүн MTC аппаратыг бүтээжээ. Энэ нь арьсны байгалиас заяасан нүхэн төлжих чадвар дээр үндэслэн хийгддэг эмчилгээний хэлбэр юм а. Маш нарийн ширхэгтэй микро зүүгээр зөв чиглэлийн дагуу арьсыг шивж тусгай зориултын эмчилгээний ампулыг шингээнэ. Энэ ампул нь үрэвсэл үүсэх, бохир нэн орохоос хамгаалах. За, мөн доод тал нь 4-6 сарын тэжээлийг өгч чадахуйц супер шингэн юм а. MTC аппаратын ач холбогдол нь хөгшрөлтийн эсрэг арьс чангалах, сэвх нөсөө тол барилгах, нүхжилтийн эмчилгээ, арьсны арзгар гадаргууг гөлгөр болгох. Энэ мэтчлэн Огт Ард Косметикс нь салоныхоо үйлчилгээнд 20-50% хямдрал зарлаж байна. Үйлчлүүлэгчдийнхээ хүсэлтээр энэ 12 дугаар сарыг дуустал хямдралаа үргэлжлүүлэхээр болжээ.